хүн араатан хоёрын хоорондох хайрыг багтан дуулдаг болжээ. Нохой гэрийн номерыг тэжээврэнтэн байхan болж муур байрын эзэллээ. Хүмүүс муурны хоолнд хүүхдийн хоолноос их мөнгө зарлагддаг болжээ. Амралтын өдрүүдэд эзэн хайртай амьтдаа мянган хүмүүс үзүүлж гайхуулна. 30 хэдэн өдрийн муурыг урт үстэй, богино үстэй, үсгүйгээр нь ялган уралдуулна. Зөвхөн Америкт гэхэд 58 сая тэжээвэр муур байдаг байна. Зарим төрлийн муурыг Монголд зориулж тооцдог. Ховор сонин үлрийнх нь $3,000 хүрнэ. Олон хүн муурын дургүй байдаг. Гэвч тэднийг өхөөрдөн харилдаг хүн тэднээс чолон. Муур өсгснөөр тэд алж жаргалтай амьдарч чаддаг байна. Маш бат бөх нийлэг өслөг эдтэй. Голоор нуцгүйсэн байгаа байж. Сонстоо. Тогтсгож байгаа юм шиг байна уу? Муур энэнд ямар дуртай гэж? Муужгааны байр төрөх бас амар тасалгаатай, хоолны хансав дорон байдаг. Цэвэр мотор хийж, толд тогтдоггүй хэвсээр өнгөлсөн байгаа. Энэ муур маань бүрээ хэлбэрийн биетэй. Бүх юм нь сонсон хэлбэрийн. Урт бие, урт сүүл, биеийн бусад зүйлээ дагсан урт гонцгой толгой, ясан ч урт нарийн. Булчинлаг учраас яаж л бол яаж тэрч барьж болно. Уян хатан, тамирчин хүн шиг биеийн чанга. Тэртех болор эрдний сүн самлиг өнөөдрийн бидэн лүү гэтэн айс хүмэт 2-2 зэрлэг мөрөн төрөл Африк болон Европоос холдлоо. Тэжээвэр муурны өвдөд сувайж болоход тэд судалт мууртай илүү төстэй. Зэрлэг муур гэдэг догшин зүрх шэмэр амтан. Гаршуулах найдвар бараг л үгүй. Дээр үед фермерүүд тэднийг барьж аван тэжээн огт нь ангуучлуулдаг байжээ. Тэр фермерүүд Египтчүүд байлаа. 3000 жилийн өмнөх явдал. Энэхүү муурыг Египтэд өхөөрдөн хайрладаг, бичлэн хүндэтгдэг боллоо. Өөр хаан ч муур ийм их хайр хүндэтгэл хүлээж байгаагүй юм. Айтай таатай байдлын үржил шимээ зөөлөн ялдам чанарыг биелэгдэн муурын хэлбэрийн бурхан бүтээсэн гэдэг. Муурыг бурхантай дүйцүүлэн үзэж нэг талаар нар мандахын нөгөө талаар амьдралын бэлэгдэл хэмээн үзэж байлаа. Бруклиний музей бол Египтийн ховор нандин цуглуулгаараа дэлхийд алдартай музей. Эзэн археологч Ричард Фазини хамаг цаг заван эртний хот болгосон эртний зэр зэвсэг хоёр зарцуулна. Ямар ч цуглуулгын хамгийн үнэтэй олдвор бол муурын муми юм. Энэ муурын насыг яг хэлэхэд хэцүү юм аа. 2300-аас 2500 лав байгаа. Египтчүүд яагаад амьтдыг зандан шулдаг байсан болоо? Бурхад тухайн хаан амьтны дүрээр ирдэг гэж үздэг байж. Сүсэг өвчрлийн тэмдэг юм уу зан үйлийн шүтэн байсан байх л да. Зандан шуулсан муурыг сүмд эсвэл агуу амьтдын оршуулгын газар хөдөөлүүлдэг байсан. Тэгтэл муурыг дээдлэх үе дуусгар болжээ. Шүтэгдэн таягдж явсан муурыг үзэн ядаж гутаан доромжлох боллоо. Бурхтын дайтаг эгдэж байсан тэд чөтгөрийн амилсан дүр болон хувирчээ.
Америкийн колоничлалын үед чөтгөр шулмын туслах хэмээн үзэж хэдэн мянгаар нь дүүжилж, шатааж, тамлан устгалаа. As recently as colonial times in America. Анхны судлаач Майкл Фокс бол Америкийн хүмүүнлэг нийгэмлэгийн дэд ерөнхийлөгч. Муур хүн хоёрын зан арын шингийн харилцаа холбооны тухай бичлэг ухаан. Муурнуудын бишрэн тахигдж бас хавчин гадуурхаг гэж байсан түүхэ гайхалтай. Нэг пап лам бүр бүх муурыг устгасан гэдэг. Энэ хайр үзэн ядалтын холбоо нь хүний ямиг хоёр талаар хүлээн авдаг оюун ухаантай холбоотой. Бид ямиг нөхцөлд хайраар хайрладаг. Хяналтанд орж байгаа бидний эрх ачигт нийцэж байгаа юм ал хайрладаг. Эсвэл нууцлаг болохоор нь эсвэл муур шиг онгон зэрлэг байдлын биелэл болохоор нь. Гэрийн тэжээвэр муур бол муурын 38 төрөл зүйлийн нэг. Хоорондоо гайхмаар адилхан. Судал, толбо, үснийх нь урт богныг л тооцвол 400-600 хүртэлх паундын жинтэй тэд баг ялгаагүй. Муур л бол муур. Гэрийн муурны зан ашиг зэрлэг муурны зан авиртай олон талаар төстэйг эзэн мэднэ. Гоо үцгэлэн ашиг тус аль алийг тослуулсан амт юм. Юр болсон мирасан явдал нь гайхмаар. Мөрнийх нь үений холбоос тун үеийн хатан тул урд хоёр хол нь хаашаал хаашаа ямар ч чиглэлд гэж болохоор. Үений яс гэх юм бараг байхгүй. Сэр нуруу нь хачирхмаар уу. Муурнууд бол хүч чадал тэнцвэрийн ёр булсын хослол. Бүхэл нуур газар нутгаан зарлан тунхагладаг. Ингэхдээ хурц үнэр ялгаруулах ажээ. Маажсан ул орон бол нүдэнд харагдах тэмдэг. Сарвундах булчир ханаасаа ч үнэр ялгаруулна. Хэр байгальдч, гэртч, нүүр болон сүүлний булчир ханыхан үнэрийг түгэн. Заримдаа эднэр тогтохгүй тэмдэг үлдээ. Хурц шүдэ, сарвуу бүхий амьтдын хувьд газар нутгийн төлөөх тэмцэл тун ширв. Тиймээс ихэнхдээ үйл хөдлөл төрөх байдлаараа нэгнэн айлах гэж оролдов. Найрцаг мэнчилгээ гэдэг нь хамраараа үнэрлэх биеийн үрэлцэх юм. Тэд яаж бас яагаад цээжин хүржигнүүдэг нь нууц хэвээрэл байна. Эхийг нь сүхөхтөн хүржигнэж савраараа биеийн зөөлөн мааждгийг л бид мэднэ. Тэд бол анчин. Тиймдээ хүчээр байнга нүүдэг. Байга хугацааны хан 3-2-ыг зүүрмэглэж өнгөрөөгч дуу чимээнд тун соргог. Муур шиг нойронд сэргэг гэдэг үг эндээс гарчээ. Бүх муур өндгөнээс боловсруулж зулзгалдаг. Ургийг тухайн төрлөөс хамаарат 2-4 сар тээж, 1-8 хүртэлх тонны зулз гаргана. Дөнгөж төрсөн муужгаа тун сул дараа.
At first, they can neither see nor hear. Эхэндээ харахгүй, сонсохгүй тул юмыг үнрээр нь бас хүрч мэдрэнэ. Amazingly, Гайхмаар нь мууж байгаа бүр нэг л хөгсөн хөхөн үнрээр нь ялган хөх хажээ. which it locates by smell. In the wild, Энэ хэрэгтэй сайн чанар нь эхийг нь төрөнгүүд анд гарах хэцүү ажлаас чөлөөлдөг. excellent Халамжтай сайн ээжүүд аюул ослон мэдрэмэгцэн зулзгаан маш хурдан авч холддог. they suspect danger. To teach their Хэрхэн анхихийг young how заахтан to hunt ихэнх and kill, муур ээж амьд ол many зүүрэндээ others авчирна. bring home live prey for practice. Эдгээр цөлийн муурыг цөлийн шилүүсгэж нэвэ. Тоглох дуртай айч юм шиг, харигс хэрцгий юм шиг харагдах тэд эхлэн суралцагчд байна. Айсан бяцхан мэрэгч муужран унжээ. Цөлийн шилүүсний зулзуунууд энийг мэддэггүй. Туршлагагүй байлаа. Муур ээжүүд зулзгаан хачин цэвэрхэн байлгадаг. Арсын хилээрийн зөөлөн элбэх мэдрэмжийг хүн жилүүлэх үедэн мөн мэдэрдэг. Ийхүү тэд хүмүүс биднийг ихтэйгэн адил санан эрхэлдэг байж болох юм. Харин зэрлэг зулзуунууд амьд үлдэхэд гол хэрэгтэй араатны чанарыг томчуудаас суралцсан. Тэжэвэр муурнууд хүртэл гэтэх, мярах, тулалдах дасгал сургууль хийн. Судлаачид тэдний тоглох дуртай чанарыг зүгээр л хөгжилтэй учраас гэж тодорхойлсон юм. Гэрийн мууруудад орой тишээ болохоор ухаан жолоог гүйж харах үзэгдэл ажигладаггийг эзэн нь нотолдог. Ан хийхэд зөн совин нь гентэй сэргдэгтэй холбоотой юм байна. Олзулж харсан бол хичнээн сайн хоолтой муур байсан олдсон боломжийг алддаггүй гэнэ. Гэхдээ хоол тэжээлээ болгохоор ан хийн гэдэг арай өөр. Ангийн туршлагагүй муур хүртэл зүгээр л зугаагаа гарган ан хийхтэн хизээ язгааны. Муурнууд хоолон олж харахаараа юм уу аюул усны мэдрэхэрийн төгшүүрийн дохио өгдөг. Тэдний үнэрлэх мэдрэмж маш өндөр. Ямар ч үнэрийг алдаж гаргахгүй. Нутаг дэвсэрт нь өөр мөр орж ирсэн эсхийг эсвэл өөрөн бусдын хилээр давсан эсхийг үнэрлэж мэднэ. Эрэгчин юм уу эмэгчнэн олж авахдаа амны дээр байх хоёр дахь үнэрлэх хэрэгтнээ ашиглав. Дээд уруулан цорвойлгон агаар залглан үнэрт хажээ.
Дуучин авангуутан юулуур хэлбэрийн чихэн хөдлөгнө. Тэдний сонсгол нохой хүн хоёрын ховч нарийн тод байж мэдэх юм. Муурын сахал ямар үргэлтэйг одоо хэр тайлаагүй л байна. Юутай ч тасал болоод тогтвортой байдлаа алдан ердийн биш болох нь ойлгомжтой. Ан хийж чадхан байж мэднэ. Сахал баригдсан улсныхын тухай мэдээллийг ч дамжуулдаг. Эдсэн зүйлийг хэн улмыг арилгах гэж биеэн бодоод байна. Цэвэрч байдал муурын гол онцлогуудын нэг. Зүлгүүр мэт арзгаар ширүүн хэлээрэн ангийнхан махыг яснаас нь салгаж дөнгөдөг гэж бодлоо. Зохиолчд, зураачд, яруу найрагчд муурын нүдийг нууцлаг, эд чидийн мэт бүгдийн бэлэглэл болгосоор иржээ. Эрдэмтэд хараа бол муурын амин чухал мэдрэмжийн нэг, ан амжилттай хийгийнх нь нэг нууцаа гэж үздэг. Флоридагийн сургуулийн Муур хорвоог хэрхэн хардаг талаар 25 орчим жил судалж байна. Сэтгэц мэдрэл судлалын профессор доктор Марк Беркли Муур лабораторийн судалгаанд хүрэхгүй гэдэг үзлийг эрс нийцаадаг. Тэрээр Мууранд зориулсан судалгааны арга бий болгожээ. Сониуч занган ашиглан судалгааны хайрцаг бүтээсэн байна. Муур тэшэн явж орвол идэх ямар шагнуулах учиртай. Компьютерийн тусламжтайгаар Муурын өмнөх дэлгэцэн дээр дүрс гаргана. Муур судлаачдад тийм ээ би харж байна гэж хэлэх учиртай. Ингэхдээ дүрс баруун тал гарвал баруун талын органик шилэнд хүрч, зүүн тал гарвал зүүн талынхад хүрэх юм. Берклигийн судалгаанаас харвал Муур хүмүүсийн царайг ялгадаггүй. Өнг ялгах там муу. Хүнтэй адил харааны сарнилтай. Харин шөнийн цагт хараана сайжирч ирнэ. Гэрэл багтай үед Муур 6-аас 10 дахин мэдрэмтгий болдог. Харин гэрэл үед бараг л юм харахгүй те. Нүд нь хараад байгаа хэрнээ юм ялгаж харахгүй. Тэр бүхэл одгүй шөнө сартай шөнө хоёрт өөрөөр харна. Саргүй шөнө биднийг тод ялган харж, сартай шөнө муухан хардаг юм байна. Харанхуй тарах чадвар нь 6 дахин нэмэгдэг гэхээр Муур яахын аргагүй гүн харанхан амтан ажээ. The night truly belongs to the cat. Муурын өвөг дээрээс газар мод хоёрын аль алин дээр ангуучилдаг байсан бололтой. Өнөөдрийн хүртэл явж ирэхдээ савраас гадна тэнцвэртэй байдлыг зүүн бэлгэн тусалжээ. Хамгийн гайхамшигт нь Муур өндрөөс буухтан дөрвөн хөлөөрөн газар. Эрдэмтэд учрыг тайлах гэж хичээсэн. Удаашруулсан зургаас Муурын хөдөлгөөн нарийн дэс дараалалтанд харагдана.
Эхлээд толгойгоо эргүүлнэ. Ингэхдээ нүд чих хоёроос ирэх мэдээлэлээр үндэслэнэ. Дараа нь нуруугаан эргүүлэн улмаар буцаан хэвийн байранд оруулна. Нуруугаан нумруулах тэр агшинд уналтын хүч саарна. Хэдийгээр хурдан шалмгайч орчин үеийн хотууд тэдэнд аюулд занал хийлсэ. Газраас хэдэн зуун футын өндөртэй гэрийн тэжээвэр муур төрөлх хараншин гаран хөдөлгөөн тулцнуудыг дурлан харах юм. Бүр байжадан өөрийг нь зовоно. Олон мөр инхүү цонхоор доош харсаар байгаад өндрийн өвчин хэмээх өвчин тусдаг байна. Нью-Йоркийн амтны эмнэлгийн төвд өндрөөс унсан өвчтөнгүүд эмч нар гэхэд гайхшруулдаг байна. Учир нь гайгүй өндөр дээрээс унсан нь бүр өндөр дээрээс унснаас илүү гэмтдэг байна. Өглөө нэмээд хатгатай Физано өнөөдөр хэрэг байна да? Сайн баярлалаа. Доктор Майкл Гарви бол эмч хүн. Сайн уу Хари? Хари хэдхэн давхар дээрээс унаад хүндхэн гэмтэн эмчлүүлж байгаа юм. Цонхоор ундаг муурнуудыг өндрийн өвчтэй гэж бид онцолдог л доо. Гэхдээ учрыг сайн ойлгоогүй л байна. Юутай ч баг зэргийн өндөр дээрээс унсан муур бүр өндөр дээрээс унснаас сан хамаагүй их гэмтэл юм. Ингээд бид цонхоор унан гэмтэл авсан муурын ясны зургууд дээр дүгнэж гэж үзсэн юм л да. Бидний таамаг бараг л үндсэндээ батлагдсан. Их өндөр дээрээс унсан мууранд шүхэрчд шүхрэн дэлгдэг шиг чөлөө туналт хийх хугацаа олддог байна. Инхүү тайвширэн бие бэлдэж чадсанаар гэмтэл бэртэл авсан багасдаг. Хүн чивэ, амтэн чивэ, биеийн хураан сандарвал бэртэх магадлал өндөр байдаг. Муур долонгултай айдсан биш ээ. Гэвч агаарт нэцэх ер улсын чадвар нь хамаг онцгойн нууц юм. Түүхийн явцад домог яриа, нууцлаг байдал хоёр муурыг сонин содон болгожээ. Английн Оксфордын оролцоо судлаачид муурын ганцаараа байх дуртай гэдэг үнэн эсхийг судалж байна. Муур нийгэм дунд орон амьдрах чадвартай болов? Берт Паркерийнхаа хагас зууны турш муурын ферм ажиллаж байгаа юм. Одоогийн байдлаар энд 80 орчим муур бий. Сайн муур хэрэгэн өгдөг юм. Фермдээ ч өрөөгөөж хайрладаг. Манай муур өсч байгаа. Бодож байснаас арай л олон болж өгсөн. Тэглээгээд яалтай билээ. Тэжээж л байхаас эд манч хулган огтны жинхэнэ эрлэгдээ. Айл бүр мууртай байх гэх нь хаачаа юм гэхдээ эдний хэрэг байдаг юм. Ганцаараа голдуухан байдаг энэ амьтад ямар учраас бусад тайгаан хамт амьдрах болов аа? Оксфордын их сургуулийн профессор Дэвид Макдоналд муурын фермийг 1978 оноос судалж байгаа юм аа. Яагаад хүмүүс муурыг ганцаараа байх дуртай, нийгэмшилгүй амьтан гэж үздэг гэж? Энэ хоёр шалтгаантай юм л да. Мууранд олуулаа нийлж хийдэг. Бас хийдгүй зүйлс гэж бий. Хүмүүс тэрхүү зэрлэг амьтны ертөнцийг сайн мэддэг. Муурын ертөнцид жаахан мууснаатай, нүүгдмэл уур амьсгалтай юм шиг. Нэг нэгэндээ дамжуулдаг дохион харилцааны гол үр гүйцэтгэх нь уруулаан цорвойлгох, хацраан шүргэлцэх гэх мэт. Маш хурдан, маш ховор болж өнгөрнө.
Харъя гэж харахгүй л бол бараг анзаарагдахгүй дээ. Муурнуудын дунд олон жил амьдарсан хүн тэднийг өөр хоорондоо харилцагыг анзаарсан л байгаа. Муурнууд нийгэм болон амьдардаг гэсэн үг. Муурын төрлийн амьтдаас ганцхан арслан л сүргэлж амьдардаг гэвэл сонсоогүй хүмүүс гайхах үстэй. Онгон байгальдах арслан бидний дэрэгдэх муур хоёрт ажил тустай юм их бий. Африкийн арслан судлах ажил хөтөлбөрүүд олноороо хэрэгжиж байгаа. Арслан бол сүр хэмээхийн нэгдэл дотор амьдардаг цорын ганц зэрлэг муур. Сүргийн гол цөмийг эрслэнгүүд бүрлүүлнэ. Тэд нэг нэгнийхэн зулцгийг харж ханддаг байна. Ганц зулцгийг гурван эрслэн халамжилах нь энэ үг. Өөрийнх нь зулцыг хайрыг халамж өсвөл мэдээж явж очно. Тийм биш үедээ дүү нар, аж зээ нар үе хаяалдан санаа тавьж байна. Фермийн муурнуудад мөн тийм зан авир ажиллагдсанд Дэвид Макдоналд их гайхлаа. Оюутан Уорнер Пасанижи муурнуудыг цагийн хуваарийн дагуу иргэдэг. Яг л судалгаа хийж яваа судлаач. Тэгсэн чинь энэ муур муужгаануудыг хөхүүлж хэлсэн. Бүгдийн шүү. Хоорондоо ямар ч холбоогүй энэ муурнууд энэхүү нэгэндээ туслах нь цусанд нь шингэсэн зангаас болдог бололтой. Ээж, эгч, охид, ихэнхдээ бие биедээ дэм болно. Ямар ч цусан холбоогүй байсан тэр шүү дээ. Яг л нэг өнөр өсгөн гэр бүл мэт. 6-7 хоногтой муужгаа хорвоог ганцаараа таньж мэдхээр шийдэжээ. Тэгж яваад хийсэн төрчин тэр. Хэрвээ дэндүү холдсон бол ээж нь төрснийг мэдэж чадахгүй. Нэгэн эмүүр муужгааг сонссон ч хөдөлсөнгүй. Дэдсэн амтэн түүнийг бараад ирлээ. Ийш тийшээ харсан ч ээжийнх нь бараа сургаалгаа. Зулцгаан эрхлүүлэх эм мууран дээр хурч ирлээ. Өлсөж ядарсан муужгаа айж угаагаа чумагтанд өгч ирлээ. Эм муур эцтийн хөөрхийн нийт хамтныг өрөвдөө хүлээж авлаа. Эм муурнууд яагаад ийм ааш гаргадаг юм болоо? Арслангийн тухайд ая туха хайрыг халамж бодож биш аюул осол үхлээс амьд гарах гэж нэгнээ түшдэг байна. Энэ киноны хэсэг дээр зурглаач хариг сэрцгийн нэгэн анги дуран хальснаа буулгажээ. Айж чиширсэн гурван гүйгээс холгүйхан байх эр арслан эгч нарынх нь нэг рүү дайрлаа.
is a Сүрэгт successful амжилттай бослох takeover эсэнээр арслан түлхэн унагсан арслангийнхаа үр төлийг устгаж байгаа нэ. kills the cubs of the ousted male. Thus, the Удахгүй female will come эрслэнгүүдийн into ороо heat орно. sooner. The new male can then Тэр mate үед with эр her, арслан үржилд орон өөрийн үр төлөөнд perpetuate his төрүүлнэ. own genes. The Африкийн barnyard хэр again талд байдаг was дүр to зураг prove фермийн remarkably хашаандч like the ажиглаглаа. plains of Africa. MacDonald Макдоналдын recalls хийсэн the нээлт events leading тун to a жирэхмээр. gruesome discovery. Дөрөв муужгатай хоёр эх муурыг хашаанд байлган ажиглаж үзлээ л дээ. Тэрэн лүү нэг муужгаа явуулсан юм. Бусад муужгаануудын хайрцаг байрлсан байгаа. Тэрэн дээр явж оч хамаргүй. Зөвхөн ээжүүд нь л гарч орно. Нэг бүрчлэн долоож цэвэрлээд. Тэгтэл үүрлүү эр муур гитэн ирж байгаа нь ажиглагдсан. Хэлхэн хормын дотор болсон энэ явдал ээжүүдийг хэд түгчээлээ. Гэвч муу юм үгээр дууссангүй. Эр муурыг хөөчхөд буцаад иртэл муужгаануудын зургааг хэдийн цааш харуулчихсан байсан. Эндээс ийм асуулт урган гарч байгаа юм л да. Муурнууд яагаад олуулан амьдрах тийм дуртай биш вэ гэж. Энэ муурнууд бусдынхаа муужгааг хүртэл асран халамжуулдаг. Хариг сэрцгий эр муурны эсрэгч босгож чадaltaй. Энэ муурнуудын эв найртай чанар өнчөрсөн муужгаануудыг асарч хамгаалах итгэлийг төрүүлж байна. Английн бас нэгэн суурьнд муур хариг сэрцгийгээс дүр зураг арай өөрөөр харагдаж. Энэ бүхэн нэгэн багшаас үүдэлтэй. Петр Чучер бол Битфордын сургуульд 15 жил биолог зааж байгаа нэгэн. Энэ хоёр нөгөөхөөс нь төрүүлж аслаа. Уг нь гурвуулан зэрэг асах учиртай да. За байц тэгэхээр ахаад асацгаа. Чучер муур тэжээгийн хувьд аливааг шинжлэх ухааны үүднээс харахыг хичээдэг байна. Тэрээр муурны гэтэж мяраагцсан судалжээ. Гэрийн тэжээвэр муур ерөнхийдөө гадны хэд нэг найрсаг бус хүлээн авдаг байна. Гэрийн муур зэрлэг амьтдад хэрхэн хандж байна вэ гэдэг чүүчертэй тун сонин. Тэднийг дагах боломжгүй тул эзэдийн ажилдаа туслал суулгахаар боллоо. Эхлээд хэн хэнийх нь муур тэжээлгийг судалж суурингаар явсан. Айлуудын хаалгыг тогшиж танайх мууртай юу? Судалгаанд орсон гэж асуугаад гайхмаар нь бараг бүх айл мууртай байсан. Нийт 78 муур болсон шүү. Сайхан ч тоо. Сайн уу Петр? Өглөөний мэнд муурч нан хийж өв. Тэгсэн. Энийг олцоход хүлээгээд байлаа. Их баярлалаа. Гайхалтай. Огт нь байна. Хэн барь? Эклис. Ахаад лекс үү? Тийм ээ, хар цагаан судалтай нь сүрхийн анч юм. Тийм ээ, бус нан хийгтэн тааруулгатай. Залахгүй юм бэ л. Тийм шүү. Энэ огт юм шиг байна. Муурны эзэд судалгаанд дуунагт оролцож байгаанд багтмаар байсан. Өгсөн охтныг авч уутан тийхээгүй л байсан баг. Гэвч хүмүүс шүдэн зууж энэ зүйлийг хийсэн шүү. Зарим нь бүр хөлдөөч өгсөн. Зүүн болохоор өгсөн амьтан эвгүй өнөр орхон амархан байж таарай.
Микроскопоор харъя. Лав гариг юм байна. When the specimens Чүүчил were тэргүүтээ labeled, судлаачид өгсөн numbers of амьтдыг dead дугаарлан tombs, Churcher шошго and the зүүн cats of Felmersham жагсаалт made гаргалаа. headlines. Нэг муур гэхэд жилд 14 амьтан барьдаг гэж боддоо. Тэгтэл Британд л гэхэд гэрийн муур 5 сая. Тэгэхээр жилд 70 сая жижиг хөхтөн шувуу мууранд бариулдаг байх нь. Гэрийн муур хүнээс хоол унд бусад хайр халамжийг авахын хажуугаар бие даасан чанартай юм. Зэрлэг байгаль дээр гарахаараа махчин араатнууд болон хувирдгийг нь судалгаа тогтоосон. Чүүчэр муурнуудыг гэртийн хорих шаардлагагүй зөвлөж байна. Инхэн бусад амьтдад төдийгүй мууранд өөрт нь аюулгүй байлан хангахад хэрэгтэй. Нэг л юм тодорхой. Ямар ч сайн хоол тэжээлтэй муур унтаж байгаа бараас өөрцгүй ан хийхэд хязээж байдаг. Муурнууд ан хийхин зогсдгүй тул хүмүүсээ хаяхаас аргагүй хүрдэг. Ингээд улсын хэмжээнд жил бүр хэдэн саяар нь хайдаг байна. Калифорни Окснардад амьтан хамгаалагч Лео Грило талан ирэг дээр байх 2 муурыг барьж авах гэж 7 хоног оролдож байна. Иймэрхүү газар хаях нь мууранд цаазан ял уншилснаас ялгаагүй хэрэг. Тиймээс Лео аврахыг хичээсээр. Өвлөнд ямар хүйтэн гэж санана? Манан будн хүртэлж ихүү. Муурнууд хөлдөх шахдаг. Гэтэл хүмүүс тэднийг үслэг аристай юм чинь алзахгүй гэж боддог. Цагаагаар муудах үед байдал бүр хэцүүддэг. Муурнууд хад чулуу дамжин хөөцөлдөн тоглож хүмүүсийг тэр бүр тоодгүй байна. Гэхдээ цэвэр уснаас татгалсан юу л бол. Тиймээс Лео усаар өргөдөхөр шийдлээ. Бүр нэр хүртэл өгч гэж. Марина Жет гээд олсон газрынхаа нэрийг өгсөн гэдэг. Жет гараад ир алив. 7 хоногийн турш наашаан байнга ирнэ гэдэг Леогоос тэсвэр төвчээр шаардсан ажил. Марина Грилогийн хувьд энэ муурнууд хорхойд хоргүй амьтад. Уг нь тэд зэрлэг байгальд биш хүний гэрт төрн тэнд усчээ. Даанч эзэндээ хаягдчихж. Итгэлийн алдсан хэрэг. Леогийн хувьд хүлээн гэдэг хэнийн хүчтэй эсвэл сул доройгоо шалгасан тоглоом. Зүйтэй. За би очлоо. Жет байз. Тавьсан занганд маань муур оронгууд торных нь хаалгыг хаагаад өөрөө бууччууд ямар сайхан байдаг гэж. Гавья байгуулсан баатрал гэсэн. Ингээд муурнууд энд зовхон боллоо. Сайхан төсөл. 7 хоногийн турш зовж зүдэрсний эцэс дамжид ирлээ. Эцэж цуцсан чи баяр хөөртэй байгаа Лео. Марина Жет хоёрыг хайр инэрлэр дүүрэн ертөнцөд буцаахаар явлаа. Тэрээр Калифорнид 4 ч зөвшөөрөлтэй газартай. Тэнд зөвхөн өөрийнх нь аварсан амьтад байдаг. Аврагдсан нохой муурнуудын тоо дэндүү олон болж ирэх үед манайх өнөр өтгөн болж байна гэх. Одоо тэдний 60 мууртай. Нийтдээ 150 амьтад байдаг юм. Жилд 7 орчим тонн лаазалсан хоол хэрэглэнэ.
Өдөрт 2 удаа хооллох бөгөөд жилд 80,000 ширхэг лаазалсан бүтээгдэхүүн иддэг. Бүх зардлыг хувьяасан гаргадаг юм. За Жет Марина хоёртой танилцаарай. Цусны шинжилгээ хийж өндгөвчийн аван залсны дараа Марина Жет хоёрыг бусадтай танилцууллаа. Гэхдээ аюулгүй байдлын үүднээс торноос нь гаргасангүй. Женка далив. Найзуудтайгаа танилцсан. Хөрх амтэн хоол хараад ховдголж байх шивдэ. Хамтдаа хичнээн сайхан харагдаж байна гэж. Нэг-нэгнийгээ энхрийлээд л. Олон хүн Муурыг ховсдохоо тайвшруулах чадвартай амтан гэж үздэг. Энэ хүүцгэлэнтэй нууцлаг эрхэмсэг амтэн олон зууны турш хүмүүс бидний оюун бодлыг эзэмдэн хараа баясгаж байгаа билээ. Тэрээр хүний цусны даралтыг багасгах хувьдастай эрдэмтэд баталжээ. Мөн бидний насыг ч уртсах чадaltaй байж магадгүй. Лон нарлын бэлсэн суурьнд нэг эмэгтэй ангаах ухаанд эргэлт хийхэд оролдож байна. Муурны тусламжтайгаар өвснөөсөн ангижирсан Жоан Баримтат бусад хүмүүст ч туслахаар шийдэжээ. Би архаг ядаргаа болсон л доо. Яхаач мэддэггүй. Өдөр хоног өнгөрсөөр би орноосоо ч өндөж чадхаа байсан. Муур тэжээж хоолныхын савыг угааж цэвэрлэхээс өөр юм хийж чадхаа болчихсон байсан л та. Удалгүй хөл дээрээ боссон минь Муурны манил ач шүү те. Надад ганц хань болдог байсан амтэн гэхүү те. Хамаг дутууг минь нөхөж өгдөг байлаа л да. Нэг ясны эмчилгээнийх нь ач тусыг би ч бас ухаарсан. Мартагдсан ганцаардмал асрамжийн газрын хөгшчүүл дурсамж найз нөхөдгээд бүх юмнасаа салсан байдаг. Ноёд хадагтанараа усны булга шиг тор хумсаг арьстай энэ сайхан амьтныг хараач. Брукхевений асрамжийн төвд Жан Муурнуудaan сар бүр авчирдаг. Хөгшчүүдийн нийтж байдлыг сэргээж даралтын хэвэн байлах нэг ёсны эмчилгээний зорилготой. Муурны биеийн дулаан хүнд их чухал. Гартаа барихтал хангалттай. Ядчил гарынх нь булчин ажиллана шүү дээ. Нэг ясандаа биеийн тамирын дасгал болж өгдөг юм. Хин ирснийг хараач. Танд нэг юм хэлэх гээд байна уу да? Зүйтэй. За. Тэрч байгаарай, ноён хүүг. Зарим өвчтөн өнгөрснөө тэр байтугай одоогоо ч сандаггүй. Тэгэхээр өнөөдөр маргааш хүртэл эх 7 хоног хүртэл эх сар хүртэл санахт нь Муур л туслана. Эртэд эрэхтэй таны мөрөн дээр суух гэд байсныг та санаж байна уу? Тийм ээ. Мөрөн дээр сууж байгаа зургийг нь би авсан. Даанч тал гарчихсан байна лээ. Сайн жаал юм аа. Яасан ч зөөлхөн болбор юм дээ. Эрдэмтэд Муурыг амьтад дундаас хүнд хамгийн ойр дотн санагддаг гэж үздэг. Тэдний уян налархай зөөлөн хөдөлгөөн хүнд огтх юм хоргүй. Биеийнх нь хэлбэр хэмжээч жаахан хүүхдийн санагдуулна. Тиймээс түүнийг хөөрдөх халамжлах сэтгэл өөрийн эрэхгүй төрдөг байна. Хөөх юм аа. Чамайг өдөржин шүнжин эрхлүүлж суух юмсан.
Another world Johnny touched by муурнуудын Joan их and дуртай her бас cats нэгэн газар is a бол хүмүүстэй residential харьцаа school сайдаг for өвчтэй autistic хүүхдүүдийн youth. сургууль. The cause of autism Энэ is өвчин not төдийлөн fully сайн understood, судлагдаагүй тул and эмчилгээ currently ч there is байхгүй no байгаа билээ. known cure. Hello. Locked largely in a Зөвхөн world of their өөрийнхөө own, ертөнцөд the children дүгжигдсэн are хүүхдүүдтэй extremely харьцах маш difficult to хэцүү. reach. Some, like Зарим нь John, Джон шиг erupt өөрийгөө хянаж uncontrollably. чадахгүй. Easily frustrated, Эннээсээ болоод he уурлаж often бохимдон reacts орилж with чарна. raging tantrums. While no one Муурны pretends гайхалтай cats are эмчилгээний a үлдсийг miracle хараахан cure, хүмүүс мэдэхгүй they байгаа ч regularly bring Джон about miraculous муурнуудан breakthroughs. аялуулсаар л. Харахгүй ч ямар өнгөтэйг нь яаж мэдээд байна? For John, the Джоны cats хувьд open a муур window түүнд цоо of шинэ bright гэрэл new гээгээтэй world. ертөнцийг нээж өгчээ. Надтай тоглооч. Тогломоор л байгаа үсттэй. John, Энэ муур if she's улаан red, өнгөтэй бол then би I'm Марсаас from ирсэн Mars. болог. Do I look like I'm Би from Марсын хүн Mars? шиг харагдаж байна уу? She's Улаан биш хүрэн байхгүй юу да. And what color Нүд нь ямар are eyes өнгөтэй again? вэ? Цэнхэр. That's right. How So, about нүд looking рүү нь at the хардаа. eyes? How about Алив looking at хардаа. Oh, okay. Did you want to Зүйтэй. give her a Одоо kiss? үнсэж. Okay. Сайн байна. Эта. Etta. Эта юу авчирсныг минь Etta хараач. becomes very Эта agitated. хүнтэй уулзахдаа As you их can see from бухимддаг. her rocking Нааша back цаашаа and forth, байнга л хөдлөөд. constant Хэр motion. хурдан савчин төдий And чинээ the more she бухимдаж байна rocks, of гэсэн course, үг. the more agitated Муура she becomes. тэрвүүлэхийн тулд I can take the cat over итгэлийг to her, олж and авах at first хэрэгтэй. she may thrust it away. But if I'm Заримдаа явж persistent, яваад ирэхээр sometimes I have to арай let go гайгүй and болсон come back to байдаг her. юм. But if I am Тэр үед persistent, муура тэрвүүлдэг л те. can stop her. Later, Джон Joan хэсэг will байж байгаа try дахиад тэрэн дээр ирнэ. What have I got? Юу авчирсан байна? Is this a nice cat? Муур хөрх буруу байна уу? Do you like this cat? Таалагдж байна уу? I see them Хүүхдүүд relating to the мууртай cat харьцснаар so much more арай openly, нээлттэй, so much more чөлөөтэй freely болдог. than they do Хүмүүстэй other харьцдагаас people. илүү They нээлттэй. can trust the animal. Тэд амьтдад Every итгэдэг individual болно. I've worked with, they have Би eventually хүүхдүүдтэй харьцах бүрдээ харилцааных нь мэдрэмж сэргэж байгааг there муур is тэдэнд again that sense of надад итэг communication би that чамайг says, гомдоохгүй гэж байгааг юм "Trust me, мэдэрдэг I юм. won't hurt you." Is she saying give her a Үнсэхгүй юм уу? kiss? Do you want to? Алив Okay. зүйтэй. Let me turn her around this Одоо way. хүү Give зүүн her a дээр нь kiss back үнстэй. here. Okay, a little closer. Арай жаха ойроос Good. гайхалтай. Okay. Джон says Эдта she дээр can дахин хурж approach ирлээ. Etta again. Okay. By Муура holding тэрвүүлж the cat and анхаарлыг focusing her татах гэж attention on the оролддог л cat, доо. she will stay Эдтэй still мууртай and she маань will talk to the ярих болно. She's Хитгэн with хоромч us гэсэн бидэнтэй for хамт several байг. minutes at a time. Сайн уу муужгаа гэд хэлдэ. Сайн уу муужгаа? Сайн байна. Сайн уу муужгаа? Онц. We're Бид talking about эмчилгээний тухай ярьж байна. We're talking about Хүүхдүүдийг hands-on, амьтанд and we're ойр talking дотн about болгож one-on-one сэтгэл and санааг нь up close. тайвшруулах We're also эмчилгээ. talking about cats that are Муурнууд capable of creating илүүлж тэрвүүлж interaction байхдаа or тэдэнтэй ярьж curling up байгаа in юм шиг somebody's санагддаг. arms and saying, Би чинийх "I'm яг all одоо зөвхөн yours." чинийх. Right this Чи minute, надад онцгой. I belong to Би you. чамд You're хайртай. special to me. Тиймээс намайг And I love you. инхрийл таал So гэж hold me байх and шиг. feel good. Дээрвд бидний өвгдөөс ярьдаг байсан да. Амьтад бидэнтэй ярьдаг. Бид тэдний хэлийг ойлгодгоо гэж. Энэ чадварыг хэрвээ сэргээж гэмээн бид муурнуудтай дутан харилцаж тэдэнтэй ойлголцож чадна. Хөөжилтэй нууцлаг эрхэмсэг бас хуу амгалан тавин муур гихч амьтан хүмүүс биднээс нэг л хараад бус байх ажээ. Subtle, amusing, enigmatic. Хагас зэрлэг хэвээр үлдсэн гэхэд болно. Cats remain ultimately Хүний independent бүрэн гаршуулж чадаагүй of their цорынган human цампай. companions. They move among us as half wild Хулганы creatures, эрэлэг the only domestic animal man has never fully conquered.
Plain or Гэр fancy, оронд ая тух Lord бий Mouser болгогч will тэрээр blow the хүмүүс heart. бидний They төсөөллөөс have халин fired гарчээ. our imagination. Муурыг бид гаршуулгуу, муур өрөн бидэнтэй Did we хансаж adopt the зөвшөөргөө гэдэг cat? бас л сонин. Or did Tabby simply deign to Сонирхол share his ирэхгүй life татсан with us? онцгой. In the end, it is a Гэвч хүмүүс tantalizing нууцыг mystery, тайлхан one that we, being mere хязгаарч humans, болохгүй нь мэдээжээ. can never hope to solve. Орчуулсан амар заяа дууны